зурга бол мэг мөв биш ээ. Би нэг жоохон реклам хийх гэж байна. Зурга бол тэтэс эхлэн. 30-40 минутын дараа эхлэх. Оо за за за. За тэгвэл явч явч. Тэхөө. Ийм юм байна мэгч. Би нэг энийг миний ихч оруулж ирж одоо Монголд борлуулдгийн. Изилой гэд энэ маш гоё тосон төрхлэг тоон ап. Энэ юу юм гэхээр одоо би өөрийн энэ царин дээр энийг төрхвөл нэгдүгээрт одоо нүхчилт те а хялгсан үрчлээ тэр багсна. А хоёрдугаарт цайруулж өгнө. Одоо миний нүр жаахан нүхчилттэй байдэн штэ. Тэрийг нэг ёсны дарна гэсэн үг. Энийг бүх насныхан ир эмгүү хэрэглэж болно. За одоо би бодуула та бүхэн үзүүлэх зарим. Та миний нүрийг ингээд таллаад энэгээр бодоох. Энийг хэрэглээд ерөнхийдөө би нилээн удаж байгаа. Тэр нөгөө яг л солонгос киноны жүжигч шиг л болсон шүү дээ. Одоо миний насныхан гэх юм бол үрчлээ суугаад эхэлж байгаа шүү дээ гэж. Ялгсан үрчлээ. Тий. А энийг 1-2 хоног үрхэл тэр алга болно. Хугацаанаас шалтгаалаад үрхсэн хугацаанаас шалтгаалаад бүдгэрч арилна гэсэн үг аахгүй. Энэ тэгээд илүү цайруулж өгнө. Нүүрний, соривжилт, батганы нөхсөв гэх мэт тийм зүйлсүүд одоо алга болно гэсэн үг. 8 наснаас 80 настай хүртэл хэрглэж болно гэсэн үг. Бүр 13 настай охин хүртэл энийг авах гээд бичиж ийн гэсэн. Үгүй тэгэд ийм жоохон байж яах гээд байгаа юм гэсэн. Нөгөө батгажилтын нүхтэй. Тэгээд тэрэндээ дүрхэхэр тэр нь идэгрээд өнгөлөг болоод гигэтэй болоод зарим одоо орчин үеийн залуус чинь крем дээд идэв шүү дээ. Энэ бол крем ашиглах хэрэггүй байхгүй. Тэгээд нүүрэндээ дүрхээд ингэнгүүт толгор өнгөлөг болчихно. Дээрээс нь ямар нэгэн маск дүрхэнгүүт маскнд нөгөө нэг одоо крем болно наалтна гэсэн үг шүү дээ. Тий, энэ бол наалтах тийм асуудал байхгүй. Аа, дээрээс нь лээ. Одоо Мартын 8 болох гэж байгаа. Тийм болохоор би нэг ээжтэй бидэглэн, хайртай хандаа бидэглэн эмэгтэй хүн даа ялангуяа төлхөө их хэрэгэлдэг юм байлаа. Бас эрчүүд маань хэрэглээсэ гэж би бодчих. Маа жүжигч ч бас нэлээ авах хэрэгтэй. Энэ зэн үзтэй.